Сайн бацааны өрх мөндөд үзэгчдээ Start Laser та бүхэндээ хүргэдэг лайфстайл нэвтрүүлэг маань нэлж дугаар хэлж байна. За энэ удаа бид нар бол волейбол буюу гар бөмбөгийн спортоор та бүхэндээ нэвтрүүлгээ бэлтгэж хүргэнэ. Тэгээд өнөөдрийн манай лайфстайлыг надтай хамт хөтлөгч мөн багш дасгалжуулагч тамирч ингээд дурдвал басхгүй. Сайхнагаар хэлцүүлээ. Сайн уу? Бэлтгэл байна уу? Сайн. Ямар наах юм бэ? Ари чи яс энэ дүрийг. За яг үндэ үзэгчтэй ийм байсан юм. Сайхан нэг юм бэлтгэл сургууль сайн уу? Юу энэ даа сайн сайхан. Оо одоохондоо ерөөхдөө бол хуй бэлтгэлээ гэдэг үзэгчтэйгээ хамтдаа бэлтгэлээ. Сайхан нэг өндөр хэдээ? Өндөр метр 94 тө. Үзэгчтэй хамтдаа нэг юм бэлээ. Би бол намхан биш. Энэ хүн бол авир тасарсан өндөр. Тэгээ ярианы төвшин жоохон дээрээс дуулдаа тэгэхээр шатан дээр гараа зөксчлөө. За манай нэвтрүүлгийн зорилго бол ерөөхдөө залуучуудын цагийг зөв болгосон өгөөл. Тэр газруудыг, тэр спортын төрлүүдийг үзэгчтэй хүргэх зорилготой нэвтрүүлэг байна. Тэгээд өнөөдөр миний хувьд бол яг энэ нэвтрүүлгийн 50-60 дугаар хийснээр яг удаа яг гар бөмбөгийн төрлөөр хийх гэж байна л да. Тэгээд өнөөдөр яг одоо анх удаа хичээлж байгаа надад юу даах вэ? Ямар дасгал хийх вэ? За, хоёул ингээд өнөөдрийн дасгал хийвэл ингээд би яалаа л та тээ. Бас амжилт чинь бэлэн бэлгүй байх юм би яалаа л тийм. Тэгээд ярьсан сонголт. За, тэр өдөр анх шатны одоо сонголт гэдэг тийм. Дээрээс дараа би халалт хийхээс энэ заал их гоё заал байна. Энэ соёло клубийнхан талаар үзвчтэй бас дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. За би анх ээж аваартай нуулын сонсоос өрөөд бид үүдэг клубийг анх сонсоо. Одоо л шинэ заал тавьчихсан. Чиний төлөө дэлгэрэнгүй тавьчихсан. Клубийн хэмжээтэй Мэргэ яг хэдэн наснаас энэ спортын төрлөөр орсон бэ? Хичээлээ тэр үзэж байгаа. Одоо л ер нь мэрэгчлийн бас манай Монголын урд таард цөөхөд өвчтэй юм шүү дээ. Аа за баярлалаа. Анх 2000 оноос эхлээд ээжгээ багч байсан. Хөдөлгөөн спортоор орсон. Тэгээд ерөнхийдөө тууштай явсан маань би 2000 оноос хойш спортын төрлөөр орсон байж байна. Тийм манай ээж Монгол. Нэгч нэг 78. Өндри би өнөөдөр ч үгүй намхандаа готрох юм шиг нэг. За за тэгвэл хоёла бэлтгэлээ гэдэг хэлээ тийм. Ямар ч зүйл манай охтуудтай хамт ороод сонголт хийгээд бэлтгэл. Одоо бойдаа шатнаас. Тэгэхээр доороос эхлээд үндсэн цогцлолтон заяа. Үндсэн цогцлолтоо бүгд юу яаж хийх вэ гэхээр ингээд хөдөлгөх юм бол ингээд авчих. Аа зөв ингээд. За тэнгүүдээ өвдгөн дээр хагас суугаад ууршаа үлмий дээр. Энд тий. Тэгээд нурууц их. За тэгээд гараа болохоор ингээд байна. Энд дээрээсээ нуулаад. Аа. Одоо ихтэй чи хараа сайн ингээд авж шүү дээ. Авахын өмнө чиг гараа барьцгаая болов уу. Юу зөө авах гэж чинь шүү. За тэгэхээр хөлөөр биш биш. Гараараа биш. Хөлөөрөө суулгасан. Хөлөөрөө суулгасан. Аа. Ингээд. Одоо би сараа ингэж гар идэс явах байхгүй. Дандаа хөлөөр аав. Аа. За. Аа болж шв. Үнц зогцтой ингэж хэмжээ авчих. Аа. За гараа тавь. Гараа энэ чинь ингэж барьчих. Яагаад гараа ингэж бариад байх вэ гэж дараа? Чи авахшаа бөмбөг гээд нүүрдэж хөрүүлвэл яах вэ? Чи гараа барьцсан байгаад байгаа учраас хамгаалцдахгүй байхгүй. Тийм учраас голдоо бай гэдэг. Тий бэлэн байх хэрэгтэй. За энийг хийгээр үнц зогцтой хийлээ. За. Хаба. Аа болж штэ. Одоо гараараа биш хөлөөрөө. За. За явуулаа. Хаба. Аа гоё. Саний гавлж байгаа шүү. За гараа салгая. Аа. За одоо сайн хараа. Хаба. Хөлөөрөө юм сууж байгаа юм байна. Урагшаа халтаа зэ. Аа тийг болохоор чи болохоор хараа. Бөмбөг. Бөмбөг урагч ирэхэд гар чинь гэвлээд байгаа юм байна. За. Ваа, наад чи байна. Сайн нэгчэн за. А одоо хөлнөр ийм ойрхон байгаа юм. Хөлөө жоохон зайтай л. Хөлөө өнөөс дандаа зайтай. За. Аа гоё. Хоба. Аа сайн. За тойр хайлцсан шүү за. Сайн. Аа яра шулуу авчихсан шүү.
Дээш шүү, дээш шүү. Аа. Биш би хатуу юм хүч юм шиг ингэж авахгүй байхгүй. Ердөөсөө шууд чигээр нь мандаа гар ердөөсөө битэр юм цаа. Дээш. Юух дугаараа давайч төө. Аагой. Аа. Аа. Сайн дээш, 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 шүү дээш. Сайн. Гараа яг л гараа ингэхгүй шүү дээ. Гараа шууд. Гараа шууд. Аа сайн. Аа сайн. Аа сайн наацчих шүү дээ. Одоо яг хойшоо өгнө. За зинх. Доороос авалт дээр л асуулт өгч шүү дээ. За одоо дээрээс авъя. За одоо хоёул дээрээс авчих шүү дээ. Доороос авалт нь өөдөө болчлоо заа. Дээрээс авлаа. Яг ингэ барьчих. Пирамид хийчихлээ. Гар гар чинь нүгэд ойрхон байгаа. Биш салгаа. Чи дээрээс авахдаа дандаа духаараа хараа заа. Духаараа л харж аа. Тэгвэл гар юм доош биш шүү. За тэгээ духаараа хараа л авчих. Чигээрээ заа. Өдөөс гарнууд чи ингэ доош унахгүй. Чигээрээ заа. За одоо авалт чи би гоё болж инзээ. Гэтэ одоо хоёлын нөхөний үлээ үзмж. Гар чи ингэдэж штэ. Тэ. Үзмжгүй байна заа. Гараа шүү чигээр нь л явуул. За. Аа гоё. Гэт таба. Аа сайн. Доош сууя. Жогон доош суугаад авъя. Аа. Дээр одоо хараа доош суунгууд гарчаа хэл доош ирээд байгаа байхгүй юу? Гараал дээш лээ. Аа сайн. Аба. Аа болж байна. Шүү дээш. Аа сайн. За одоо хоёр нэг юм хийж үзнэ ш. За яа хөл дээр ажиллаа айгүй муутай байна. Аа хөл дээр ажиллаа жогон доош суугаад. Адар. Ингэж авах хэрэгтэй байхгүй юу? Нэг Хоёр, гур, дөрөв. Гар өдөөс хөдлөхгүй бол а тийм шиний гар болохоор ингэж байгаа. Ингээд залаад байгаа хөхгүй. Ингээд юм шиг яа чигэр. За. За. За сүүлийн хараа. Нэг. Нэг, хоёр, гур, дөрөв, хав, зургаа, долоо, найм, дэс, ар. За болж байна. За одоо хэд хоёлоо. Одоо хоёлоо харилцъя зөө хоорондоо. Аа сайн болж штэ. Гараа ингэж дуусахгүй шүү дээ. Гар дандаа чигэрэн за. Хоба. Аа сайн. Хөдлөр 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 хөл сойл. Өдөөс хамаагүй заяа. Хөл хамаагүй сойж болно. Хоба. Аа сайн. Хоба хэд. Аа одоо чи хөө ууршаа алхчих таах байхгүй юу? За одоо хоёул дандаа ууршаа алхаж авах шүү за. Хоба. Аа сайн. Болж байна. Хэд. Хөлийн ажил одоо гоё болж шүү. Хоба. За одоо өсрөө давхар за. Дээрээс. Дээрээс биш яваа зохингууд үсэрж явж шүү за. Үсэрээ даа. Тий. Хава. Аа сайн. Хава. Аа бай. Үсэрээ амир үсэрдэг юм штий. Аа сайн. Хава. Аа бай. Сайн үзүрээр явж штий. Гараа гарт буруу. Гараа бэлдээл гэж байна. За аа. Ий сайн. Одоо хараа. Хөл чин заяараа. Хөлөө ингэж аваад байгаа учраас хажууд мажууд ирсэн юм дээр ч өөрөө тэнцэргүй байгаа юм. Хөлөө салгаад ингэж хараа байлаа хамгаалчих юм болов гэсэн зүйтэй байсан. Босооч одоо ингэж гарч идэв. Аа. Чөө. Чөө өртөл. Аа. Хөлөө шиг. Тэг ингэж аваад байгаа. Төсөнгүүд унах гэдэг байна. Яг тэрнтэй адилхан хөлөө зөв сайд болчих. Одоо унахгүй шүү дээ. Хоёр зүгөө сайн болчих шүү дээ. За. За жоохон хөшлөөс хий за. Аа бай. Одоо над руу авъя. Сайн амч чадчих над руу авъя. Оо сайн. За одоо дээрс. Оо наач шүү дээ. За. За одоо хоёул алдахгүй харилцсан шүү дээ. Хоёул хэдэн удаа харилцсан үзье. Би шавруул байгаа шүү. Чи дандаа хамгаалаа шүү за. За ба. Нэг. Хоёр цаа. Ууш ахха. Үгдэж юм шүү дээ. За ба. Харилцлаа шүү. Нэг. За хэд.
Ба, овшиг өгөөрэй. Аасаа. Аасаа. Чи дэше. Дэше. Аасаа. Аа. Чи дэше. Аа, бай болж шүү. Сайн. За, зөвлөө. Аасаа. Оба. Оо, чи зөвх юм үү те? За, зала. Аасаа, бай болж шүү. За, одоо өдөржтэй хаалтны эхлээд тавсралтай алсан тийм заяа. Орж ирээд эхлээд нэг үсрэг гараа урдаа бариад сэтгэлээсээ жоохон зайтай. Тэгээд дэше нэг, хаба. 2. 3. За. Энэ хөртлөө яваа шүү, за. За. Хадра. 1 2 1 2. Одоо чанга дуугарч болно шүү, за. За, оръё. 1 2. Хадра. 1 2. Аа, за болсон шүү. За, дараах нь. Тийм үү, сараа. Бүгд бүгд тавьж байгаас. За. А. За, одоо жоохон урд одоогоо явуулж шít. За, болсон. Одоо гараа заяа. Яг энэ мөрний хэмжээ хэлгээд ярьчих. Мөрний хэмжээ хаалт тавьж байгаа шít. Тэгээ эндээсээ тийш. А. Гараа жоохон бүм билгөөл. За. Тэгээ хаалт нисэхтэй. Одоо гэж байгаад хаалт нисэж явуулгаа шít. Шо. Нэг асуулт хийх заяа. Нэг асуулт хийгээ шууд үсрээд байна. За одоо нэг харж байгаа. Үдээсээ бараг юм байна. Шууд нэг асуулт хийсэн. Аль хэдийнээс хийсэн бүр. За зөв үйл одоо тавиад. Тэгээд шууд одоо үсрээ. Аа. За хаа. Гараас авсан батлаад тийш. За хаа зөв үйл урдаа. За тэгээд шууд одоо доош суул үсрээ. Аа. За одоо шүү дээ хоёул ингэн заяа. Зүүдөө тэгээд одоо хойлоо ахмад чи болчихлоо шүү дээ. Тэгээд савлтаа хийгээд дээшээ үсрэх та гараа гарга. Гараа гаргаад одоо хойлоо бөмбөө зөхөн шүү дээ. Тэгээд ирд ягийн шиг юм ийм байхгүй хойлоо. За. Зүүд өөр да. Одоо хойлоо саний шиг олон алахгүй шууд шууд төгсгдөе гэдэг байхгүй. За. Та шууд доороос гаргалт, дээрээс гаргалт, татлагын хаалтнуудыг үзлэгээд яг өнөөдөр ихэд ойрын хугацаанд яг юм спортын төвлөөр нэвтрүүлэг хийгээгүй. Тэгээд хөдөлгөөний дутагдлаа орсон байна гэх юм амар хөдрөөд. Тэгээд ард бол манай ирээдүйн клубын тамирчид яг сайхан агштай. Йоо. Энэ бүгнээс л хол явах юм шиг. Ихтгэлээ ижилгээд хүүхдүүд болсон ээж юм. Хүүхдэд бол нэг байнгын бэлтгэлтэй байдаг болохоор хөдөлгөөн гоё жилдэрсэн, хөнгөн шингэн бай. Тэгээд би бол өгшөрсөн юм байна. Тэгээд одоо жоохон байж аваад болсон гэсэн. Тэгээд миний хувьд бол яг волейболын зүгээр лагер дээр хашаа тоглож байсан гэсэн шиг мэрэгчлийн багштай заалгасан чинь одоо үйлдэл болсон, маш их техник шаардсан, нарийн чадвар шаардсан юм спортын төрлүүд юм байна. Тэгээд одоо шуултыг одоо шавнырыг бол бодоо алгач юм шавнар бодоо алахгүй бүгийг авч юм би бол нэг төхөлөө хамгийн шинжтэй байна тэгээд жоохон байж байгаа бол би жоохон амрахгүй болоо тэгээд лайфстайлтай хамт байж байгаарай
ингээд ирээдүйн клубийнхаа тамирчин охтодтай нэг өдрийнхэн бэлтгэлдээр байлаа. Яг үнэ хэлэхэд бүр ясгаад гэж өгөхлээ. Гэсэн чи энэ охтод бүр хөөрхнөрөө хүлэрдэггүй юм байна, улаадаггүй юм байна гэж. За бэлтгэлийн сайн уу? Сайн. Хэзээс эхэлж байгаад энэ клуб орсон бэ? Волейбол спортоор юу яагаад хичээлх болсон бэ? Анх сургуулийн аварга дээр волейбол толгон хэрэг хүсээд тэмцээнд орж байгаад хожигдж исэн. Тэгээд шарандаа ер нь волейбол толгоноос санагдаад ирээдүйд бол 2 жил явсан. За эндээс хин билээ хэлээ тэлт. Бачимэг. За Бачимэг яг хэзээс бас хичээлж байгаа вэ? Яагаад заавал волейболыг сонгосон байна? Ирээдүйн клубийн хувьд бол 2015 оны 3 сарын 15-наас эхэлж хичээж эхэлсэн. Ерөнхийдөө бол ингээи 3 жилийн уран чимээ хөгжүүлэн сайхан багштай аудчжээ. Аа тэгээд анх гэх юм бол ер нь нөлөөлөх сонирхолтой. Тэгээд бусад спортыг бодвол яг цэвэрхэн юм шиг санагдаад тэгээд ер нь хамгийн сайн найзтайгаа нэгж чийлжсэн. Тэгээд одоогоор ер нь чадвараа улам сайжруулах юм бол эхлэх хэцлэхгүй ядгаа. За эндээс сайн нэг та нар ингээл довтлол амар гаргаад лсэн шүү дээ. Яг тэр гаргалтаар хүн алгадчих үзсэн. Алгад л өөр ойлгуулах юм шиг байлаа шүү дээ гэдэг. Эхлэлсэн сайн. Сайн сайхан юу? Ямар дараах юм? За хэр удаа хичээлж байна? 3 жил болчих. Юу нэ спорт одоо юу н чамаг ингээл 3 жил хичээлтэл нь татав. Бусад спортыг бодвол бас арай цэвэрхэн. Тэгээд өмгтөөх тоглоход бас илүү илүү гоё спорт юм болов. За өдөрт ер нь яг хэдэн цаг 7 хоногтой хэр их хугацааг волейболын бэлтгэл зарцуулдаг. За анх бол ер нь өдөрт яг 2 цаг бэлтгэл хийдэг. Тэгээд 7 хоногтой 2-оос 3 удаа бэлтгэлдэг байна. Юу нь ч хамгийн гоё байдаг вэ? Ер нь яг бөмбөг байрны гэдэг чинь өөрөө цаас амар гоё юм тийм сэтгэл амар тийм байлгадаг. Тэгэл стресс үедээ зааланд орж ирэнгүүт л тэгэл байх болчихдээ шүү дээ. Ийм жоохноос стресстэй үү. За, тийш эрэгтэй багштай ер нь бэлтгэл хийх ямар үедээ хатуу юу чангу, хатуу чангу байдаг юм. Гэтэ эмэгтэй багшаар ингээд яриа зөөрөн тал хавна. Хатуу багшаар залсан ямар гоо чангахан дуртай. За, энд манай фэн гэдэг. За, юу байд? Оо, тэн. Бэлтгэлийн сайн уу? Сайн. Яагаад энэ спортоор хичээлсэн? Оо, тэгэл ер нь аль дуртай үзэхэд амар гоё. Тэгэл өөр хичээлмээ санагдсан. Тэгээд ирээдүйн клубтээ явчих гээд. Чи угаасаа юм өндөр байсан эсвэл яг ер нь төрлөөр хичээлээд өндөр ингээд нэмэгдсэн үү? Ер нь тэгээ би бол их өндөртэй орохгүй. Намаг бол зүгээр сайн байхгүй болгочлоо. Тэгээ би бол доо доо. Тэгээд ер нь бол юу гэвэл тоглолчлоод ер нь өссөн. Гэтэ ерөнхийдөө өндөр л үгүй. За ойрын хугацаанд ер нь тэмцээн уралдаан байгаа юу? Яг энэ багийнхын бүртэд хэр хугацааг өнгөрүүлж байгаа? Манай баг гэхэн бол бүртээд ер нь 2 жил болж байгаа. Тэгээд манай дээдлийн үеийн эгчнэр байгаа. Тэгээд манай доотлийн үеийн дүүнэр ч гэсэн байгаа. Тэгээд яг манай багийнхан ч гэсэн байгаа. Тэгээд яг манай баг бүртээд бол 2 жил болж байгаа. Тэгээд эгчнэртэй нийлээд 3 жил болж байгаа. Али эгчнэр нь али та нар яваа. Би бүр эмгэд болоо эгчлээ. За ийшээ эндээс та юу байна? Бэлтгэлийн сайн. За энэ 11 гэсэн дугаар нь ямар ч та дуртай тоочны эсвэл өнийн өөрөө төрсөн үед сар тэг өөрөө миний азын тоо гэж бодохоор өөр 11 нэмэр төртэй. Тэг 8 ус. Тэг аз авчирч байгаа юм. За сайн уу? Бэлтгэлийн сайн уу? Сайн. За ямар хөөрхөн нүдээр инээд юм бай. Сайн сайхан юу? Сайн даа. Бэчлээ. За ер нь яг энэ спортын төрлөөр хичээлээд хэр удаж байгаа вэ? Хамгийн сайхан юм чинь юу гэдэг? Яг хэлэлцэр хичээлээд тэр юм бол 4 жил болж байна. Тэгээд хамгийн сайхан юм бол яг амар ингээд уур урсан чи өөрөө ингээд орж ирэх. Нихгүй амар 50 болоод явцдаг. Тэгээд ер нь амар гоё гэдэг. Нэх уурлахаргүй царайтай байжсан. Уур өрхөөр юм чинь. Чи уурлт юу? Хаяа жоохоо. За ийшээ. За заалын хэрэг цагийг зарцуулж байна. За 7 цаг хоороо 4 цагийг зарцуулдаг. Хасан бүтсэндээ 2-2 цаг. Аа бэлтгэл хийхээр одоо юу гэдэг нь шантрах үе ч юм уу байдаг болох тий. Чангагш. Ямар зөрхтэй. За энэ би альтруус шинэ охноос цогтож яваад одоо хэрчлээ. Өндөр нь идэ. Нэр их асахгүй. Миний өндөр бол 1.78. Би ер нь бол багтаа өндөртэй болохгүй. Надаас дахиад өндөр 3-4 хүн байгаа. Би юу нэг юм. Тэр за бэлтгэл сургалт нь сайн уу? За энэ спортын хамгийн гол чамаг татчих дурласан юм юу? Ер нь бол анхндаа би саксны спорт саксаар хийдэг байсан. Тэгээд ингээд ирээд хамт олон багштай танилцаад ирэнгүүт ингээд илүү их татсан. Тэгээд одоо ингээд зааландаа эднэртэйгээ ирээд тоглохгүй болохоор цаанаа л нэлийг үгүй. Тэгээд айн багш машаага сандаг. Тэгээд энэ илүү их татдаг. За.
За гээд энэ шижигсэн сайхан хүмүүстэй ярилцлага хийлээ. Намхны минь улам сануулж өгсөн талтай баярлалаа гэдэг. За тэгээд бүгдээрэнд нь цаашдынх нь тэмцээн уралдаанд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд тэг дэлхийд нэрээ гаргасан мундаг тамирчид болоорой. Тэгээд өнөөдөр надтай тоож намайг одоо зааж өгсөн бүгдээрэнд нь маш их баярлалаа. Амжилт хүсье. За, Ирээдүйн клубын одоо таны удирдлагын дарга шинэртэй бэлтгэлээгээд ярилцлага хийлээ. Тэгсэн чинь сайхан агш чинь чанга өгсөн чинь чангаштай гэж ихэр сайн чанга багш юм битээ. Ер нь бол. Тэ, би худлаа энийгэд ах юм сурагчтайгаа бодоолох юм шүү. Ер нь нэг чангатай бол чанга. Гэтэ ерөнхийдөө чанга гэдэг нь болохоор ерөнхийдөө заасан зүйлээ яг ингээд хүн хийх ёстой гэдэг чинь хийхгүй 1 2 3 4 5 олон удаа нэг алдаагаа олон удаа гараад байгаа юм тэгэл ерөнхийдөө жоох аашлаг гэхүүд. Тэргээд л уралсуура ямар хурж ирэл алгаж байгаа тодорхойлт юм шүү дээ. Басглаа шийдэж шүү дээ. Ер нь ярээд клуб яг зөвхөн эмэгтэй одоо тамирчидтай юу? Үгүй, эрэгтэй клубын тамирчид эрэгтэй байга л да. Эрэгтэй клубын тамирчид нь тусдаа бэлтгэлээ хийгээд одоо тэд нар маань ерөнхийд их хэмжээнд дэше тэмээ байгаагүй юу? Одоо миний өөрөө тоглодог баг байдаг хөөхгүй. Тэмээ байгаагүй спорт клубын баг руу бүр дээдлэг рүү орсон гэсэн үг хөөхгүй. Тамирчид нь. Юурын тамирчин байх багш тасгалжуулагч хоёрын ялгаа нь юу вэ? Юун дээр илүү өөрөө тулж ажиллая гэж боддог вэ? Яг хаа одоо манай эртний нэг багш нарын хэлдэг байдаг л дээ сайн тамирчин тасгалжуулагч бол чаддаг байх гэдэг хэвхэ. Гэтэ би бол өөрөө ерөнхийдөө өөрөө сайн тамирчин гэж боддог юм. Би бол зөв сайн сонирхогч байлаа л. А тэгээд өөрийн нөө нэг одоо багасаа би өөрөө Японд багштай байсан. Тэгээд дээрэс нь 10 жил төгсөө би чинь шууд урилга авал Солонгос руу тентгийн лигтэн тоглож ирсэн байхгүй. Тэгээд тэр сурсан мэдсэн зүгдэл ерөнхийдөө хөөхөд зааж байгаа. Яагаад би өөрөө юмыг бичиж одоо хэд бичиж яагаагүй. Өөрөө зөвхөн биеэр үзсэн учраас биеэр нь одоо эдэрт мэдрүүлж л таах гэдэг өгсдөг юм бол. Миний хаос тэр л юм болож утдаг шин. А за ер нь яг багш тасалжуулах хийж яхад эрэгтэй тамирчинтай харьцах илүү амар байдгүй эмэгтэй тамирчинтай харьцах илүү амар байдгүй. Ер нь аль багт нь одоо яаж бодвол арай өөр арга барилаар тасгалжуулах бах тийм. Ерөнхийдөө бол яг одоо энэ үгэлд эрэгтэй эмэгтэй хоёрын хооронд одоо биш ингээл эхлээл эрэгтэй нь оролцоо нэг төрж байна шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол илүү тасгал хийхэд дөхөн хүмүүс нь эмэгтэй хүмүүс шүү дээ. Тэгэхээр үнэн ч. Тийм үнэн ч тэгээд дээрэс нь айгүй гэж юмэг чинсэлс хийдэг байхгүй. Эрэгтэй хөгтөв чи болохоор яг одоо цагштай хөгтөв чи сонир юм болоод шүү дээ. Үг даахгүй ч юм уу эсвэл нэг өвдөл хөдөлгөөн чиглэх гээд хийж чадахгүй ч юм уу тэгэл нөгөөд нь жоон хатуу хэлэнгүүд гомддог ч юм уу эргэтүүд жоон тийм байдаг л аа гэхдээ манай клуб дээр нөгөө клуб чиглэлээ сургалтнаас нь клубээс нь бүр дээдлийн клуб руу явуулж байгаа учраас бүх юм шат дараатай явж байгаа болохоор мэдээж одоо миний өөр ирээдүйн клубд ороод ирсэн байгаа тамирчид эргэтэй багийн тамирчид эргэд бүг зодуур бүх юм даа гэж боддог шүү дээ. Зодд юм уу тийм. Зодд шүү. Шаарлаг гаруй зодд шүү. Түү ямар аавэр гэдэг вэ? За за сая тэгээд октод мань бол багштай их ам сайтай байна. Их хамт олондоо их туртаа гоё юм. Нойрын хугацаанд тэмцээн уралдаан байгаа юу октодын? Ирээдүйн клубын хувьд.
ирээдүйн хөлөөвөл хөл одоохондоо л ингэж нэг тэнцэд оруулагдсан бодол байхгүй гоо. Ямар сан болсон хүмүүстээ бол дээш нь явуулсан байна. А эднийг бол нэлээд бэлдэж байгаа бас тэг хүн харах төдий болцсон дээ. Тим үед нь явуулагдсан бодол байна. Гэтэ одоо манай энэ охтууд дундаас бол нэлийн эдэн охтууд нь нэлийн өндөр охтууд нь ерөнхийдөө одоо Инокори гэдэг одоо манай Монголын эмэгтэй шилдэг хөлөө байгаа тийш ирэхэд үл эхлэх нь явцгаасан байна. А Инокори гэж нөгөө нэг одоор багшийн тасгалжуулдаг байсан юу те би тэр багтаа хамт нэвтрүүлэг хийжсэн юм байна. Энэ яг волейбол тоглодог хүмүүс гэхлээр яалтч өндөр үеж тарад энэ дасгал сургалтандаа байна уу эсвэл яг яаж ингэж өндөр болоод байна? Би айгүй тэрнээс хоцорцсон юм байл та. Одоо мэдээгүй би бол би ч гэсэн өөрөө айгүй намхан байсан шүү дээ 10 жилдээ. Аха. Тэгээд 9 дуурын ингээс хэлсэн гэвэл хүн амьд их сонирхож асууд юм шүү гэнгээл чи битмийн уусна уу ээж чинь чамд юу гэсэн гэдэг те. Би илдэв энэ зэ битмийн уугаагүй дээрэс нь дасгал сайн хийсэн. Тэгээд луун аюу гэдэг ус. Яг юуны дасгал хийж одоо сонголт байх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь үсрэлтийн дасгалууд байна те. Ерөнхийдөө бол ингэдэг үсэй гэж юу сонголт ерөнхийдөө сайн хэрэгтэй гэж би үлдэн судалсан ба. За яг волейболын спортоор хичээлэхэд хамгийн тохиромжтой нас нь эмэгтэй эрэгтэй хэдэн наснаас яг хичээлэл зүгээр вэ? Одоо ерөнхийдөө бол волейболын спортоор гэлтгүй айлч спортоор дээр ерөнхийдөө багасаа байх зүгээр байхгүй. Бүгд иглээ бөмбөгтөв юм мэдрээд бөмбөгөө одоо орчин нөхцөлөө тасаа тий. Тэгэхгүй одоо чинь хэл өөрөө бол одоо л орж ирэл хойлон гим ирэл шал өө штэй тий. Орж ирэл бөмбөг аваад ингээ гэр жоохон эвгүй өгс тий төсөөрөө. А тийм учраас хүүхдүүдийг багаас нь бэлдэж яахс тэгэхгүй бөмбөгтөвөө дээрэс нь гүйлт харилтантай бүхэндээ багаас нь л байвал ерэн зүгээр. Эмэгтэй хүүхдүүд их юм бол ер нь 10 настайгаас нь ах болоо л тий. Ингээд бэлдээл хөвж ирэх зүгээр гэж боддош. Хоёлогийн нэвтрүүлгийг үзээд бас үзэгчд маань хүүхдүүдэд явуулах ч юм ирээдүйн клубд ирж хичээлхийг хүсэх бахалт. Энэ тал дээр одоо нээлттэй байдаг уу? Яаж бүртгэл авд юм уу? Яд гэдэг юм бэл. Ерөнхийдөө бол миний Facebook хуудасаар л хүмүүс их бүртгэл төлдөө. Тэгээд пэйж хуудасаар. Тэгээд бид энэ дээр бүх манай зар тавилддаг учраас одоо анхны дунд чат гэдэг манай чинь YouTube ба штэ шатлалтай ба штэ. Анхны шат эмгтэй анхны шатны тусдаа, эмгтэй дунд шатны тусдаа, эрэгтэй тусдаа, эмгтэй тусдаа гэдэг манайх ерөнхийдөө тэр талаараа бус одоо сургалт байгаа шүү дээ тийм дээрээс давуу талтай үү гэдэг юм байна. Энэ олон жилийн хугацаанд яг энэ спортоор тууштай одоо хичээлээд явход шантрах үе гардаг л хэрэгтэй. Яг юун дээр шантарч яаж босч байв юу нь юу чамаг татаж өсөж энэ спортыг одоолтл ингэж заах хүртэл нь явуулсан гэж үздэг. За одоо гэл ерөөл баг бүгд том шиг юм бэ. Ер нь бол яг оо баг миний хөлөөлийн спортын мэддэгөөс баг ингээл мэдчихэж байгаа. Бич өөрөө хүнд хүндлээс ирж ирсэн. Тэгээ одоо бас ахиж иргэн ирэлт хийх гээд өөртөө бас нэлээд өөртөө тэмцэж байгаа. Тэгээ шантрах үйл зөндөө байсан. Одоо тоо хүртэл ингээл шантраад буцаж ирэл зүгөө үрцэн буцаж ирэл. Аавынхаа нэг хэлсэн 2 3 үгийг сонсоод буцчихсан үйл зөндөө л байгаа. Тэр болгондоо би ерөнхийдөө бол эхлээд би өөрийгөө л давах хэрэгтэй гэдэг нь ойлгосон. Өөрийгөө давах юм бол тийм учраас би өөрөө өөртөө ихнийн цайд хийж байгаа. Намайг хөтлөөд байгаа хамгийн том зүйл бол миний хүсэл бүрэл. Одоо энэ зааланд ээжийнхээ одоо залхамжлаа, аавынхаа залхамжлаа шүглэн бол үлгээл сонсож байгаа. Тэгээд өнөөдрийн манай бас лайфстайл нэвтрүүлэг тамирчидтайгаа оролцсон сайхнад оронш их баярлаа. Олон октоодыг өндрүүлж тэр шагнал энтер бол угаасаа л авах тийм энэ бол спортод олон хүмүүсийг өрөөлж амжилт гаргаж хөрнийхөө нэрээр гэсэн тамирчид бэлтгэрээ гэж хүсэж ирээ ёо. За биш үлээ танаа телевизэн хамт олон болон өгч уран зай яа. Тааштай амжилт ажлыг хүмүүсээ хүсэж боломж олгох юм бол хүмүүсээ инстаграм цаг нэг хүмүүсээрээ болон дуусах гэж байгаа. Биш үлээ. Саний яриг сайн бичээд аваарай. Ам гарчлаа шүү гэдэг тийм. За ингээд үзэгчдээ өнөөдрийн манай лайфстайл нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд өнөөдөр бол маш сайхан хөтөлгөө хийсэн тийм дугаар боллоо. Тэгээд эхтэн өнөртөө цааш өнгөн дугаар эргээд олцлаа. Тэр баярлалаа.